Өө хүмүүдний тэнцвэрлэх таашдаг. Манай хасаа сэтвч юу вэ? Манай багийн сэдэв 4 компартмент 10 гол тогтолцоо. 1-р компартмент эсийн дотоод орчин буюу бодисын солилцооны бүрэн гишүүн тэгштгэлийн орчин юм аа. Мотор гэдэг нь нүүрс ус өөрөг өөх тос бөгөөд хоол боловсруулах замаар орж ирдэг. Акцептор буюу хүчил төрөгч нь амьсгалын эрхтэн тогтолцоогоор дамжин орж ирдэг. Мотор акцептор нь 87 тэрлээ өсөж зүрх судасны тогтолцооны тусламжтай дамждаг. 2-р компартмент цус илцэн орчин буюу донатор түр хатгалагдах, тээвэрлэгдэх орчин болдог. 3-р компартмент биеийн хөндлөн тэнхлэг дээр хансан ханаагүй тосны хүчлийн хуримтлал юм аа. 4-р компартмент 5 гол мембранд бүтэс 5 гол үйл ажиллагаа үүснээр 85 тэрлээс үсч 10 гол тогтолцоо бий болох үндэс тавигдсан. 10 гол тогтолцоо. 1-р гол тогтолцоо хоол боловсруулах буюу гадаад орчноос донатор авах тогтолцоо. Амьсгалын буюу гадаад орчноос акцептор авах тогтолцоо. Зүрх судасны буюу донатор акцепторыг 50 тэрлээсэд хүргэх тогтолцоо. 2-р гол тогтолцоо бүр шийс ялгаруулах буюу тэгштгэл дээр үүссэн хорт бодис спортон хамааралт хүчил шүлтийн тэнцвэрийн тогтолцоо. 3-р гол тогтолцоо нөхөр хүчгүй. Бодис энергийн солилцооны 6 гишүүнд бүтэн тэгштгэл болон 4 компартментийн орчны уурэг энзимийг хариуцсан ген, ДНХ, үр удамд дамжин. 4-р гол тогтолцоо булчин үе, шүрмэс, тулгуур эрхтний тогтолцоо. Бодис энергийн солилцооны 6 гишүүнд бүтэн тэгштгэлийн параметруудын болон 4 компартментийн төлөв байдал. 5-р гол тогтолцоо бодис энергийн солилцооны 6 гишүүнд бүтэн тэгштгэлийн параметрууд 4 компартмент ба харах, үнэрлэх, хүрэлцгүй, мэдрэхүй мэдрэлийн эрхтэй хамааралт тогтолцоо. 6-р гол тогтолцоо бодис энергийн солилцооны 6 гишүүнд бүтэн тэгштгэлийн орчин 4 компартмент ба дархлаа тогтолцоо. 7-р гол тогтолцоо бодис энергийн 6 гишүүнд бүтэн тэгштгэлийн орчин 4 компартмент ба 1 биеийн хөгжлийн үйлчилсэн тогтолцоо. 8-р гол тогтолцоо бодис энергийн солилцооны 6 гишүүнд бүтэн тэгштгэлийн орчин 4 компартмент ба мэдрэл сэтгэвийн зохицуулгын тогтолцоо. 9-р гол тогтолцоо бодис энергийн 6 гишүүнд бүтэн тэгштгэлийн орчин 4 компартмент ба эндокрин зохицуулгын тогтолцоо. 10-р гол тогтолцоо элэг бодис энергийн 6 гишүүнд бүтэн тэгштгэлийн орчин 4 компартмент ба элэгний самаралт, био хувирал, хоргойжуулах тогтолцоо. Эдгээр 10 гол тогтолцоод хэсэг нь протоны урсгалын 9 дамжлагт битүүлэхийг 5 секундэд 1 цикл явуулахын тулд ажилладаг. Профессор Мио Гомбын амгын хүн амьтны биеийн протон хамааралт бүхэлдэх тогтолцооны систем загвар дээр 1-р компартмент нь шар хүрээний 7 дээр, 2-р компартмент нь шар хүрээний 2 дээр, 3-р компартмент нь шар хүрээний 5 дээр, 4-р компартмент нь шар хүрээний 9 дээр, 10 гол тогтолцоо шар хүрээний 1 дээр тус тус явагддаг. Сая юу гэсэн бэ? Монгол билээ.